Сон хорон сая төгрөгийн шагналын цантай номгийн наадам үргэлжилсэ. Шандас хурдан мөрдийн хонжолоог онцгой хэмтэрсэн дараах бараануудаар мэлааж байна. Эрэгтэй эмэгтэй хүнснүүд 32,900 төгрөг сайдаа жигнүүр 64,900 бодор хондрын ком 96,900 брендийн бүрэн цагнууд хасах 35% хямдралтай. Зөвхөн энэ 7 хоногийн баасан бэмб нэн гаригуудад 3 өдөр усыг төгөр болон хороллын нам нэгтэлгүүрт.